Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам, Монгол Улсын засгийн газар, Монгол Улсын их сургуулийн хамтын ажиллагааны үр дүнд англи хэлний мэргэжлийн төвийн албан ёсны нээлтийн үйл ажиллагаа боллоо. Тус төв нь бүх шатны англи хэлний багш нарын чадварыг хөгжүүлэх, ихтэй сургуулиудад хэрэгжиж буй англи хэлний хөтөлбөрүүдийг сайжруулахад дэмжлэг үзүүлэх, төрийн албан хаагчдын англи хэлний чадварыг сайжруулах чиглэлээр ажиллана. Англи хэлний мэргэжлийн төв нь Америкийн нэгдсэн улс Монгол Улсын хамтарсан санаачлах юм. Энэ төв нь англи хэлний заах арга зүйд дэмжлэг үзүүлэх зорилготой сургалтын төвийн зөвхөн боловсролын байгууллага, ихтэй сургуулиудын оюутан сурагчлаас гадна төрийн албан хаагчдад нээлттэйгээр үйл ажиллагаа явуулна. Англи хэлний заах арга зүйг Монгол улсад сайжруулах, хөгжүүлэх зорилготой энэхүү төв туршилтын байдлаар нэгдээд хэдэн сар болсон ч өнөөдөр албан ёсоор нээлттэй хийж үйл ажиллагаагаа эхлүүлж байна. Төвийн үйл ажиллагааг хэрэгжүүлэх байгууллага сонгож, ном сурах бичиг болон бусад нөөц бололцоог ханган ажиллаж байна. Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам нь Монгол улсад англи хэлний хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ирсэн билээ. Тухайлбал, ахлах ангийн сурагчдад зориулсан англи хэлний 2 жилийн тэтгэлэг хөтөлбөрт 200 орчим сурагчийг хамруулад байна. Түүнчлэн Америкийн нэгдсэн улсаас ирсэн англи хэлний багш нар Монгол Улсын ихтэй сургуулиудад ажиллаж байна. Америкийн нэгдсэн улсын төрийн нэрийн бичгийн дарга Энтони Блинкен 2024 онд альчилж ирэх үеэрээ зарласан Монгол улсад англи хэлнийг хөгжүүлэх Монгол Америкийн санаачлагыг анх зарласан. Энэ ажлын хүрээнд Монгол улсын боловсролын яам, Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам, Монгол Улсын их сургууль хамтраад үндэсний хэмжээний англи хэлний мэргэжлийн төвийг нээж байна өнөөдөр. За энэ төв маань үндсэн 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулна. Нэгдүгüрт нь бүх шатны англи хэлний багш нарын чадварыг сайжруулах, хоёрдугаарт нь ихтэй сургуулиудад хэрэгжиж байгаа англи хэлний хөтөлбөрүүдийг сайжруулахад тусалцаа дэмжлэг үзүүлнэ. За гуравдугаарт нь төрийн албан хаагчдын англи хэлний чадварыг сайжруулах энэ чиглэлээр үндсэн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулна. За 3 сараас эхлээд бид нар туршилт судалгаанууд сургалтуудыг зохион байгуулж эхлэдэг байгаа. За энд бол Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам, мөн Fulbright-ийн хөтөлбөрийн мэргэжилтэн багш нар, за бусад англи хэлт орнуудын туслал түншлүүдийн хамтын ажиллагааны үр дүнд энэ сургалтын үйл ажиллагаа амжилттай, туршилттай сайхан явагдаж эхэлсэн байна. Англи хэлний мэргэжлийн төв нь Америкийн нэгдсэн улс Монголын англи хэлний сургалтыг дэмжих санаачлагын гол хэсэг юм. Энэ оны 3 дугаар сард үйл ажиллагаагаа эхлүүлсэн тус төвд англи хэлний багш нар, их давны корпусын сайн дурын ажилтнууд хамтран төрөл бүрийн хөтөлбөрийг зохион байгуулж байна.